Вьетнам улсын хамгийн үзэсгэлэнтэй хот Дананг мөн үү? Дананг хот нь үзэсгэлэнт байгаль, соёлын өвөг түүхэн ач холбогдолтой газруудаараа баялаг, жуулчид, судлаачид, түнчлэн түүх сонирхчдын анхаарлыг ихээхэн татдаг байна. Үүнд Бана Хиллс дээрх Алтан гүүр Вьетнамын архитектурын гайхамшигт бүтээлүүдийн нэг. Гүүрний хоёр талаас аварга гарууд урган гарч ирсэн мэт харагддаг бөгөөд байгаль болон хүний бүтээл хэрхэн зохицож болдгийг харуулдаг. Энэхүү гүүр нь 1400 метрийн өндөрт оршдог бөгөөд жуулчид энэ гүүрнээс Дананг хотыг болон эргэн тойрны уулс, ой модыг харах боломжтой. Нэмж дурдахад энэхүү өндөрлөгт бүхэл бүтэн аялал жуулчлалын цогцолбор бий. Fantasy Park хэмээх Вьетнамын хамгийн том тоглоомын парк байрладаг. Мөн Бана Хиллс нь олон төрлийн зочид буудлууд, амралтын газрууд байдаг. Эдгээр зочид буудлууд нь амралтын үйлчилгээ, спа, ресторан зэрэг олон үйлчилгээг санал болгодог. Бана Хиллс нь олон төрлийн урлагийн үзүүлбэр, соёлын арга хэмжээнүүдийг зохион байгуулдаг. Жуулчид Вьетнамын уламжлалыг мэдрэхийн зэрэгцээ орчин үеийн урлагийн үзүүлбэрүүдийг сонирхох боломжтой. Бана Хиллс нэг удаа очисон хүн бүр.